Power Expo дээр ирж байгаа залуучуудын power хэр их хүчтэй вэ гэдгийг шалгахаар Монголын гар барилдаан нэгдсэн холбоо Maxis-тай хамтарч байна. Баруун гарын ангиллаар тэмцээн болно. Ямар ч хураамж байхгүй. Түрүүлсэнд нь Maxis-ийн гоё гарын бэлэг байгаа. Тэгээ одоо энэ гар барилдаан тэмцээнд ямар нэгэн жим байхгүй, ямар нэгэн бүртгэл байхгүй. Оръё гэсэн тамирчид шууд ийшээ 2-2-оор үүсээд хасагдах зарчмаар тэмцээн явагдах болно. Окей. Орж болно шүү, болно шүү. Баруун гараараа үзнэ. За. Хэд болчихов? 1 2 3 5 орж гинөө. 4 5 6 7 8. Ор чөлөөт орж болно шүү. За, найз майзыгаа дуудаарай, одоо ингээд гоё гоё тэмцээн болох гээд байна шүү дээ. Энэ машиныг бэлэглэхгүй. Гоё зүгээр гоё харагдуулах гэж тавьсан шүү. Энийг бас бэлэглэхгүй. За, удахгүй машин машины бооцоотой гоё тэмцээн зохион байгуулах болно. За ёо. За, окей. За, эхэлэв үү. За, энэ удаа баруун гараараа эндээс та орж байгаа уу? Та орохгүй байгаа тий? Та орж байгаа юу? За, орохгүй бол жоохон илч. Жоохон илч. Аа, за, орж байгаа хүмүүс нь эндээ. За, тэгвэл шууд рандомоор таарна. Энд хүмүүс байна уу? Чи орж байгаа юм уу? Орж байгаа юм уу? За, нааш. Хэн билээ нэр? Буян тогтгон эсрэг Билгүүн. За, баруун гараараа. За, гар барилдаан дүрэм мэдэх үү? За, гар барилдаан дүрэм бол энэ бариулаас заавал барина. Энэ тохойвчин дээр шилжиж болно. А хөндийрж болохгүй, тохойвчноос мултарж болохгүй заяа. Тэгээд дээрэс нь яг энэ хязгаарлавчинд хүргэх юм эсвэл энэ түвшин рүү гарыг нь өрсөлдөгчийн гарыг нь аваачих юм бол ялсан тооцно. За, тэгээд дээрэс нь манайхан зөвхөн энэ шуугаараа үзнэ, бие хөдлөхгүй гэж яриад байдаг. Тийм зүйл бол мэргэжлийн гар барилдаанд ерөөсөө байдаггүй. Бүх биеийн жингээрээ татаж болно, хажуу тийшээ орж болно. Окей. Олон техникүүд бас байдаг гэсэн үг. За, мэдээж энэ спорт учраас юу гэхээр халаалт сайн хийгээд гарч ирээрээ, тохой болон бугалгаа сайн халаагаад. Тэгээ бүх спортууд юу гэдэг вэхээр сэтгэл зүй. Тэгэхээр өрсөлдөгчийгөө нүд рүү хараа, чи надтай үзэхээр ирсэн юм уу? Аа, чи юу? Гээд хэлэх юм бол бүр амттай болно гэсэн үг, окей? За. За, Билгүүний эсрэг. Буян тогтох. За, буян тогтох Билгүүн. За, ready go гэсэн дохиогоор эхэлнэ шүү заяа. За, эхлэх үед бол мөр тэгшхэн байна. Кис тэгшхэн байна. За, ready go гэхэд дохиогоор эхэлнэ. Ready go! За, өрлөж байгаа гарах юм бол хүч ирэх гарна шүү. Жоохон зүтгэе. Билгүүн. Яа! Жоохон явуулах юм бол за болсон. За, энд яллаа. За. За, Баяр жохлон эсрэг. Отгоо. За. За, малгай хойш харуулчих. Малгай чи өрсөлдөгч чинь нүрийг нь халхлаад байдаг тал байдаг шүү. За, Отгоогийн эсрэг Баяр жохлон. За, Отгоо. Кист тэгшхэн. Ready go! Ойрлох юм бол хүч их гарна шүү. За, яа, яа. Яа! За, Баяр жохлонгийн яллаа. Баяр жаргал. Мөнхбилгүүн. За, Баяр жаргалын эсрэг Мөнхбилгүүн. За, биеэрээ дарж болно шүү, чөлөөтэй бие чи оролцож болно, бүх бие оролцож болно. За, баярлалаа. Мөр тэгшхэн. Ready go! Э, за, Баяр жаргал. Ба Мөнхбилгүүний ялтай байлаа. Хэн бэ? Амар Ёсголонгийн эсрэг Энхбилэг. За, Энхбилэг Амар Ёсголон хоёр. Кис тэгшхэн. Ready go! Аа, за, ёо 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 блокгүй. Аа, за. Хэн билээ? Эрдэнэ. Моги. За, Эрдэнэ эсрэг Моги. Буу тэгшхэн. Ready go! Яа! Йоо! Оо! Эрдэнэ над руу орж инээж минэ гэдэг штэ. Та нарт харагдахгүй те над руу ороод инээж минэ гэдэг. Мөнх Могигийн эсрэг Амар Ойсголон. За, Моги Амар Ойсголон хоёрын энэ ялгаа. Амар Ойсголон бол биетэй, мөчтэй, чадaltaй. За, Амраа дээр 100 к тавлаа. Ready go! За, Амраа. За, Билгүүний эсрэг Баяр жохлон. За, энэ зүйтэй амттай тулаан болох нэ. За. Буу тэгшхэн. Ready go! Яа, Билгүүн яа! Яа! Дэмжээрэй, дэмжээрэй залуусаа. Яа, гоё шүү. Яа! За, Амар Ойсголон. Одоо ингээд аваргын төлөө. А, гурван баг лөө. А, тийм шүү дээ. За, гурвуулаа тойрно. Тэгвэл за, юу алга тэнгэр дээр яг адилхан хоёр нь эхэлж үзнэ. За, ready go. За, та Баяр жохлон Мөнхбилгүүний эсрэг Баяр жохлон. За, энэ олон нэрний дунд төрж байна. Мөр тэгшхэн. За, жоохон наашлаа. Ready go!. Ээ яа. За 2-0 аваргын эсрэг аваргын төлөө гэсэн шүү дээ. Ялсан оргоод болохоор байна. За. Чи амар хэнтэй үзлөө? Амар байсан үзлөө. Үзег ба. Тэгвэл нэг үзэх юм байна. Ready, go! За, ялах юм бол аварга болно манай хүн. Бууд гიშгэн. Бууд гिшлээ. Ready, go! Яа, за энэ удаагийн аваргаар Амар баясгалан байлаа. 20 дугаар байранд хэн билээ нэр? Мөн хэлэхгүй байлаа. Ready, go! Аа. За, Амраа үзэхөөр юм байна уу? Дараа нь энэ хүн ч одоо ядарч байгаа шүү дээ. Зүгээр ээ, Амраа ерөөсөө ядраагүй. За, ийшээ. Кис кис. Ready, go! No! Энэ Power Expo дээр Амрааг ялж байгаа амьтан байна уу? Оо тэгсэн. Ready, go! Яа, бүрсээ. За. За, кис тэгшээ. Кис тэгшлээ. Ready, go! За, жоохон жингийн жоохон том биетэй хүн таарах хэрэгтэй байна. Кис тэгшээ. Ready, go! Чи одоо ийм амар жингийн хувьд зөрүүтэй хүн чи одоо яаж үзэх юм бэ? За, энэ удаа Амраа бол legend байлаа. Тэгээ Power Expo дээр зөвхөн одоо машины power-аас гадна хүн өөрөө power-тай байх хэрэгтэй. Оюун санаандаа ч биедээ ч гэсэн power-тай байх хэрэгтэй учраас энэхүү бэлгийг гардуулж байна. За, Maxis байна. За, баяр хүргэе. За, 20 дугаар байрных нь бэлэг байна. Чи юу болчихлоо шүү. Зүгээр. За, одоо энэ тэмцээний дараад нь бид нар юм үсрэлтийн тэмцээн байгаа. Maxis-ийн ийм гоё Бартацамын дугуйн дээр хэр зэрэг өндөр үсэрч чадах нь вэ? Тэрийг нь чеклж байгаад бэлэг өгнө. За, одоо энэ үсэрсэн хүмүүстээ бүгдээрээ баяр хүргээд амжилт хүсье. За, энэ бол зүгээр халаалт байлаа. Одоо жинхэнэ үсэрдэг үү үгүй юу гэдгийг шалганаа. Яана. Энээсээ бууж өгөх юм бол үзэгчдийн суудал руу явна. За. За, үзгөө. За, байх уу. За, үзгөө. Саяны дөрөв. За, бүгдээрээ дэмжээрэй. Ийшээ. 5 юм лөө. За, 5. Төр. За, төр мөгийн бүгдээрээ дэмжиж галга таашаал. Яа! Юу вэ? За, хэн билээ? За, ингээд ер нь ялагч тодорсон гэсэн үг. Юу ч за. А, нэг хүн байгаа юм. За, sorry. За. Гурав байгаа мó? Байгаа. Тийм үү? Байгаа шүү. Хэн билээ нэр? За, энэ өргөлийг дэмжиж залуусаа. Дэмжиж за өсөрлөө. За, баяр хүргэе. За, тэгээд түрүүнд хоёр удаа үсэрсэн хоёр залуудаа бас хоосон байхгүй Maxis-ийн гарын бэлгийг өгөх болно. За, Эрдэнэ очир. За, Эрдэнэ очир шалгарсан. За, Эрдэнэ очирт баяр хүргэе. За, Maxis-ийн гарын бэлэг байна. Гоё. За, амжилт хүсье. За, амьдралдаа олон үсрэлтийг хийж амжилттай амьдраарай гэж хүсье. Хэн билээ ярьж? Их Их өргөлт. За, баяр хүргэе бүгдээрээ, их өргөлт баяр хүргэе. Бас баяр хүргэе. За.